тэгээд өөрөө саад тавьж байна. Тий. Оног барьсан залуу сайхан. За. Тэг. За бид нар одоо ингээд манай уяач бөхчөн бүрэн төгсөх байн. Зэлэн дээр ирээд ингээд гүү саахт нь туслаад байж юм. Тэгээд одоо ч хэлчихээ эднэ чинь. Энэ нөгөө нэг сочи ховдог гал түлж тэнэг ховдог тогоо харна гэж үгэлдэг. Хоёулаа яагаад ч гэсэн бас тийм аа. Бодлоо өнгөж гэсэн тусалж явах тийм аа. Сүүгийг ингээд гамд нэгээд ч гэсэн байж гин. Энэ янзын гоё байна тийм аа. Энэ гүүний сүүний энэ хөөс чинь ихэд зүгээр нэг тоорч. Амар чигтэй гоё. Янзын гоё амттай. Сайн байна уу үзэмчин нутаг нэвтрүүлэг үргэлжилж бид нэр зүү үзэмчин хошооны саамай сумнаа давраг малчин алдарт бөх алдарт уяач гэд бүрэн төгсгөө зэлэн дээрээс та бүхэндээ нэвтрүүлгэн залгуулж байна. За ингээд түгээс төтэй хамт олонтой бас та бүхэнийг очруулъя ингээд бүрэн төгсгөө сайхан зусж гин үү. Сайхан janж байна. Орооноогоо элбэг сайхан уу. Сайхан өнөөж сайхан. Сайн ивжирлээ. За тэгээд харахаас л хэдүүлээ тийм ээ. Сайхан адууны зэлэн дээр суудсан, цэгээ айрыг тавьдсан тийм ээ. Мэдээж л таних ч одоо ингээд цэгээний тусгай өрх. Уламжилт цэгээ одоо энэ эдгээр бас тийм ээ. Үзэмчин нутагт нэлээд их алдарт нэртэй явж байгаа айл байна. Та ингээд энэ тухайга бидэнд танилцуулаад өгөөч. За. Манай бол одоо цэгээг бол олон жил ави уяас одоо жоохон манай үе одоо өгдөө үйлдэл чигээр уламжлалт хийсээр уламжлалт чигээр гаргаж одоо бас башуу дамс чигээ айлж байгаа талтай тэн дээр бас борлуулгаан тэнд гаргаж байна. Одоо хүмүүс гүгэн саа чигээр айргаа эсгэж чигээд юм чигээр тусгаарх байна. Эхчүүд одоо гүс ахад амархан болч тээ. Очрлол зогсож байгаа. Сайхан ингэ толгой дараа зогсчих юм буруу талдаа. Суулчч тээ. Энэ гүүнүүд чинь ер нь нэлээд бүдүүн гүүнүүд үү? Бас зарим шинэ гүү байна уу? Шинэ гүү байна. Шинийг сургасан бас байна, хараасан байна. Ер нь энэ жил хэдийг гүү сааж байна вэ? Өнөө жил гүү бол нэг дутаваад гүү, таваад гүү байна. Ер нь хэд онцгой өдөр өөлний сааж юм. Өнөө хааны өсчихэн хүч даргыг хамгаалах гэсэн. Нөгөө хараа дөнгөө ууших үгүй сааж. Бүрэн төгсгөө аав нь болохоор одоо утга ус хоол ойдоо алдартай тийм өмч хүн. Тэгээд ингээд уламжлалт одоо цэгээ засал тэгвэл уламжлалт одоо арсал зэвслэг энэ төр гэдэг заслуудыг сайн хийдэг гинэ. Тэр аавынхаа тухайтай бас аавынхаа хийжсэн ажлын тухайтай дурсуул. Тийм манай аав бол 83 онд самай өмлөг орон дээр сүүлд 80-аад оноос бүр чигээр шанаж асал самдраа ихээр хийжсэн. Чигээд жоохон тэр үеэс аваад уламжилж ирсэн чигээ. Тэр үед бол одоо сумны өмч оронд бол ашаан чигээнэ жасал арс зөвлөлийн жасал одоо тэр хөдөө бүр өмлж явжсэн байна. Одоогонд жоохон дээр тэртэй Монгол өмч. Тэгвэл таач одоо ингэ бас аавын нэр алдрыг л заламжилж явж байгаа юм байна шүү дээ. Тийм ээ. Саамай цэгээгээд ингээд брэнд болгоод бүртгүүлээд авцсан тий. Саамай цэгээгээд. Одоо тэр үеэс аваад жил өнжөөгүй юм барьж гаргасаар. Өдий болтол. Одоо малчхад төр засгаас ч юм уу ер нь дэмжлэг, тэтгэлэг юу байна уу? Би шүү зүгээр би 8 онд гошоноос нөө хөдөө малчдын готорч 2 3 дугаар ажил хол гэсэн урайлгатай биш шүү дээ. Тэгээд манай гошоо засгаас нь гошооноо жахад нь одоо адууны нутаг гаргаж өгч тэнд жусаал зэнгац зэрэгтэр гаргаж өгсөн. Одоо жусаалан бүр хийж байна. Адууны 10 жилийн гөрөөтэй байсан чинь 18 онд өгсөн. Гошооны төвдөр 10 жил хийсэн чинь байна. Одоо хошоон төвдөр бас нэг зугаалчны газар байна гэсэн тийм аюул зугаалчны. Зугаалчны газар хийж байна одоо.
Тийм тэнд муу ингээд бүх үйлчлэгээний төр зүйл байдаг ариг цагаагаа бас борлуулаад. Уул нь адуу устанд суужсэн. Малчтуудын өөрийн бүтээгдэхүүний захад нийлүүлэхэд бол Бят улсад олон газар тийм дөгөн мондо бодлогын талын дэмжлэг байдаг. Одоо жишээл хөнгөлөлтөд зөөл өгдөг ч юм уу. Эсвэл одоо тэр бодлого арга заман дээр ч юм уу үндсэн бүтээн байгуулалт төр дэд бүтцийн хангах тал дээр ийм арви байдаг. Танай бол яг хошууныхаа төвийн захад бол нотог гаргаж өгсөн байна шүү дээ. Тэ нөгөө юус арсах нь бас нэг том 7,000 мөн нутаг танд байсан 10 жил гугаас аваад адуухан болж чадсан. Тэс одоо жоохон малж бидний нутаг өсдөд харгалж явах юм бүдүүн авсарлах бүдүүн дэмтлэг. Ер нь одоо төм муу газар түрээслэлээ гэж бодоход баг ямар үнэтэй түрээсэлж байна та? Одоо манайх нэг өн гачаантаа сүүлжих нь бол 14 орчим сүүлж. Манайх шилэн бас шар гадууны нэр тэмдэг сэн байс тассан шүү дээ. Юмс шар гадууны тусгаар манайс. Тэгээс оромс нэг шар нутгийн шар гадуу уснаа жогорын хэлгэнэл гэж. Шар гадуу Монголд сайхан ч усан. Бас нөнгөлгүй шаргамж чадсан. Тэгээд Чингисийн унаа сайхан 8 шараг бэлгэлтэй байсан. Энэ сайхан шатчихсан адуухан бас олон цагаар үржүүлж байсан юм байна.